Сайн байцгаана уу? Цагдаагийн ерхий газартай хамтран зохион байгуулдаг Яраад явхтай аян маань 2 төчлөлтөй амжилттай үргэлжлүүлж байна. Өнөөдөр бид та бүхэнтэйгээ нийслэл хотынхоо зам дээрээс цагдаагийн албан хаагч нартайгаа уулзаж байна. Та замын хөдөлгөөнд оролцож байхдаа явган зорчигчтой хөндлөж үргэлж зам тавьж өгч байгаарай. Өнөөдөр 7 сараас эхлээд нэг аян зохион байгуулдаг яха Яраад явхтай гэдэг. Тэгэхээр энэ аяныхаа өрөөнд замын хөдөлгөөнд өрмөөрөө соёлтой оролцож байгаа юм жолоочлог урамшуулад ингээд яж байгаа байхгүй. Тэгээ сая болсоор та одоо замын хөдөлгөөний дүрмлэрээ та гарцаар гарч байгаа явган жолооч зам тавьж үүрэгтэй тийм ээ. Тэгэхээр энэ үүргээ биелүүлж байгаа. Энэ ч нөр замын хөдөлгөөний дүрмийг биелүүлж байгаа маш том илэрлэл байхгүй. Тэгэхээр энэ үүргээ чи манай хамтраад ажилладаг байгууллагаас урамшуулал гарын билег гардуулах гэж байгаа хаа. За тэгэж зогсоож байгаа. За. Та манай энэ талаар сонсч байна уу? Сонсчихсан байна. Тэгээ сая бид нараас энэ хараа зогсож байна. Та энэ машин хичнээн цөөтэй байгаа ч гэсэн ингээд гарцаар гарч байгаа хүмүүсийн их холоос нилээ холоос зай тавиад хөдөлгөөний удаашруулаад зогсож байгаа харагдчихээн. Энэ соёл бас их гоё харагдаж байна л да. Ер нь бол тэгэх хэрэгтэй л дээр зам гарцаар гарч байгаа усуудад бол одоо машин бол зогсож одоо гарах ёстой байхгүй. Ер нь бол замын хөдөлгөөний дүрмчсэн тийг заасан байх шүү дээ. Тийм байх тийм. Тэгээд энэ бас гоё үйлдэл чинь бол бид нар бас ингээд компанийнхаа нэг жижиг гарын билгээр таныг урамшуулах гэсэн. Энэ бол ингээд автомашин яг шаардлагатай анхны төслөмжийн хайрцаг байгаа даа. Жолоочнуудаар яг дүрмээ баримтлаад тийм ээ зөвшөөрмөөр нь хурдаа тааруулаад яваараа л гэж л та. Одоо та өөрөө суудлын бүсээ зүтсэн манай цаан сууж байгаа зөрчигч манай суудлын бүсээ зүтсэн яг гой дүрмээр оролцож байна л да. Тэгээд замын хөдөлгөөнд оролцоход ер нь хамгийн түгээмэл тохиолдлог одоо юу гэдэг асуудлууд юу вэ? Жишээлбэл жолоочны гаргадаг зан характер ч юм уу? Одоо нэгний барьцлагт тэр нь их тохоо гэрэл тохоохгүй их байрс чинь тэр. Тийм гинт гинт дуур дараад. Тийм л асуудал ажиллаж чинь. За баярлалаа. Тэгээ та бүхэнд бас амжилт хүсье. Өмөрөө байна гэж байна. Одоо үйл дөрөж танд ер нь бүгэмэл ажиллаж байгаа жолоошны гардаг асуудлууд ер нь юу вэ? Танд одоо машин барихад юу хамгийн хэцүү байдаг санагддаг вэ одоо? Хүмүүс хурдлж ийнэ одоо яаж ийнэ те шахаж байна. Тийм шүү дээ. Тэгэл би хүлээхгүй. Тэгэл урд урд дайрн шахна ян занз юм гарна шүү дээ ер нь бол. За бусаж жолоочтой хамдаад нэг уриалга хэлэж шүү дээ сайн. Яарад явах вэ? Дүрмээрээ л явъя даа л гэж хэлмээн тий. Таныг харахад бас ингээд явган зорчиж бас нилийн холоос хараад хурдаа сааруулад яг зураасан дээр аягүй гоё бүрэн зогсолт хийж байгаа харагдах гоё байла. Тэгээд дээрээс нь та өөрөө суудлын бүсээ бүсэлсэн яг гоё дүрмээрээ олцож байгаа. Тэгээд манай байгууллагаас ингээд танд жижигхэн гарын бэлэг болго. Энийг ингээд баярлаа гэж бэлэг болгоод ирж байгаа шүү. За одоо энэ шахна тэгэл тохион бохон дээр зогсож байхад араас үгүй сигнал төл өгдөг шүү. Тий. Их яарсан хүмүүс явдсан юм шиг байна те манай жолооч нар ер нь тий. Тэгээ бусад жолоочтой хандаа та нэг сайхан уриалга хэлээч төхөө. Дүрмээрээ оролцоцгоо яарад явах те одоо те тэгжэл уриалъя да. Та болон таны хайртай хүмүүсийн эрүүл мэнд амнаас таны гарт байгааг та үргэлж санаарай. Яарад явах те.